Баярлалаа. Онцгой албан татвараас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бүхэлд нь дэмжиж байгаа. За нэг хоёр асуулт байгаамаа. Онцгой албан татвараас чөлөөлөх асуудал татварын хөөн хэлцэх одоо хугацааны асуудалд анхаарснуу таахын. За тэгээд татварын хөнгөлөлт чөлөөлтөд үүнийг одоо хамруулж болох уу гэсэн асуултанд нэг хариулж өгөөч. За нөгөө төгөр ирэх жил одоо 70 жилийн ойлгож байна. Олон улсын гэрээ хэлцээр соёрхон батлсны 70 жилийн одоо 200 дамжиж одоо өгж ирсэн төмөр зам маань өнөөдөр одоо яагаад өгчихгүй юм бэ? Яавал одоо дээр вэ гэдэг тал дээр салбарын сайд одоо байр суурь илэрхийлнө гэж үсэж байна. За ер нь баяр сайдын үед бол төмөр замын асуудлыг ер нь ярьж ирсэн байлээ. Тодорхой үр дүнд хүрч байсан юм байлээ. Тэгэл одоо дараа дараагийн зөвхөн зүгт хайчихсан байдаг. Тэгэхээр ганц хөвсдгүй төмөр зам одоо яаж хөдөлгөөнд оруулах вэ? Хөгжлийг одоо урагшлуулах вэ гэдэг тал дээр тодорхой хариулт өгөөч гэж үсэж байна байлээ. За Содбаатарс хэлээ. Тэгээ их хурл бол өмнө нь бол энэ асуудлыг хилцээд энэ Улаанбаатар хувь нөлөөсөн нийгэмлэгийн 98 оноос хойш төлж ирсэн онцгойлон доторыг бол асуудлаар шийдвэр болгарсан. Тэгээ бид нар 17 оны 1 сарын 1-ээс бол бид нар онцгойлон дотор дизель төлшин юундэ төлөхгүй байгаа. Гэхдээ 98 оноос 16 он хүртэл төлсөн энэ мөнгө одоо төлцөн байж байгаа. 1949 оны 90-ийн тухай үед ширчгдөө төлцөн энэ мөнгө бол Япон улсаас 90 оны сүүлээр 90 оны сүүлээр авч хэрэгэлсэн Монпи 1, Монпи 2 гэсэн йенээр авсан энэ одоо зээлэндээ сутган тооцоолъё гэдэг ийм зүйлийг л өнөөдөр оруулж ирж байгаа. Сангийн амтайгаа бол энэ асуудлаар засгийн газар дээр нэлээд олон удаа ярьж за Бат Эрдэнэ сайд байхдаа энэ асуудлыг засгийн газраар дэмжүүлж ингэж одоо их хурлд өргөн 6 сард өргөн баригдсан. Тэгээ энүүгээр шийдэгдээд явчвал нэг талдаа бол энэ Улаанбаатар төмөр замын шаачтын ба санхүү шаачтын үйл ажиллагаанд бол их чухал зүйл болохоос гадна Оросын холбооны улсаас бид нарт бас тавьж байгаа бас олон удаагийн хамтын ажиллагаа, нарийн хамтын ажиллагааны хүрээнд тавьж байгаа нэг гол асуудал бол ингэж шийдэгдэх боломж өрднээ гэдгийг бас онцолж хэлээ. За, ер нь бол Улаанбаатар төмөр замыг чаашаад бид нар томоохон шинжилгээ хийх зайлшгүй шаардлагатай байна. Бид төрөл Улаанбаатар төмөр замын зорчигчдын тоо бол жилээс жилд буурж байгаа. Шалтгаан бол авто замын одоо нэвтрэх сайжирж, ялангуяа замын өдрөө босоо чиглэлүүдэд явж байгаатай холбоотой зорчигчдын жилээс жил зорчигч тээврийн хэмжээ бол багасж байгаа. За, ачаа тээврийн тал дээрээ бол бид нар сая биелсэн 25 сая тонныг нэвтрүүлэх чадалтай ийм одоо байгууллага. Тийм учраас яаралтай шинжлэх, хөтөлбөр үлдэхүүнээ шинжлэх, зүтгүүр богоо авах ийм шаардлага байна. Өнөөдөр аж ахуйн нэгжүүдээс бол одоо нийлүүлэлт эрэлт бол өндөр байгаа. Аж ахуйн нэгжүүдээ зөвхөн одоо манай хоёр Монголын үндэсний хоёр одоо цемтийн үйлдвэрдэл бид нар вагон тавих асуудал ихэд бол одоо хүртэл бүрэн хэмжээгээр захиалгыг биелүүлж чадахгүй байгаа. Тийм учраас энэ чиглэлээр бол тодорхой зүйлүүдийг ойрын жилүүдэд зайлшгүй хийнэ гэдгийг хэлье. Хоёрт бол Улаанбаатар төмөр замын нийт одоо төмөр замын 400 гаруй километр нь бол ашиглалтаас бараг үндсэндээ хугацаа насжилт болцсон. Зайлшгүй шинжлэх шаардлагатай байна. Бид нар жилд нэг 50 км-ийг шинжилж байна. Энэ хурдаараа яваад бол бүрэн шинжилгээ хийж чадахгүй. Тийм учраас энийг одоо бас томоохон зээлийн хөрөнгөөр томоохон хөрөнгө мөнгө босгож бас шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай байна. За, мөн одоо Зүүн Баянгаас доошоо ханги руу чиглэсэн шин төмөр замын асуудлыг бас тавьж байгаа. Энэ төмөр зам бол ирээнээр тойроод одоо энэ манай Эрдэс байлгийн гаралтай бүтээгдэхүүнүүд буухтын үйлдвэрт очихоос шууд одоо очих 600 км юм дөт замын асуудлыг тавиад Оросын талдаач тавьж байгаа Улаанбаатар төмөр замын хүрээнд чи яригдж байгаа. За, мөн одоо Улаанбаатар төмөр замын гол гол одоо өртөө гол гол газруудад бид нар техникийн шинжил хийж байна. Сая ихэд замын үд дээр логистикийн төв байгуулагдсан. Энийг бид нар бол Монголын төмөр зам дээр байгаа шигсэн Улаанбаатар төмөр замдаа түрээсээр хэрэглүүлж нэгс нэг замын үдээр нэвтрэх чадварыг бол нэмэгдүүлэх чиглэлээр бас тодорхой зүйлүүд хийж байгаа гэдээ ярил ер нь Улаанбаатар төмөр замын томоохон шинжилийн одоо хүрээнд шийдэх асуудлууд нэлээх байгаа. Ийм учраас энэ ирэх нэгдүгээр Орос улбаны улсын тээврийн сайд за дараа нь иржээтэй буюу Оросын төмөр замын удирдлагуудтай би уулзахдаа бас энэ шин одоо энэ шинжилгээний асуудлаар томоохон гэрээ контакт хэлцээр болох байхаа гэж хүлээж байгаа бас хэлье. Баярлалаа. Нэмж хариулах юм уу? За, амар заяа гэж шүү. Төсвийн байнгаар нэмж ба хариулъя. За,
Сүхбат гишүүний асуултанд хариулъя. 1949 оны хэлэлцээрт загцны дагуу ялангуяа төмөр замын хайгуур шинжилгээ, барилга, ашиглалтанд чухал хэрэглэгдэх төхөөрөмж материалуудыг гайл татвараас чөлөөлөхөр заасан. Гэтэл 98-аас 2015 онд тус нийгэмлэг маань өөрөө дизлийн онцгой төршний онцгой албан татвараа 73.8%-аар 8 тэрбум төгрөгөөр төлснийг тус нийгэмлэгийн илүү төлөлтөнд бүртгэгдсэн байсан. Тэгээ нэгэнт илүү төлөлтөнд бүртгэгдсэн учраас татварын ерөнхий хуулиар татварын хяналт шалгалт хийхтэй холбоотойгоор хөө хэлцэх хугацаа яригдах бөгөөд татварын албанаас татвар төлөгчдөө татвараа нуун дарагдуулсан, буруу ноогдуулсан тохиолдолд түүнийг нөхөн ноогдуулах хугацаа нь хөө хэлцэх хугацаанд хамааралтай. Харин төлсөн татвараа буцаан авах асуудал нь болохоор хөө хэлцэх хугацаагаар зохицуулаагүй байж. Тэгэхээр энэ бол бас хуулийн хувьд боломжтой гэсэн. За гүшүүд.